Мак одоо групп бас хэдэн мянган ажилчтай. Тэгээ ялангуяа одоо энэ 3 тэс суманд бол одоогоор нэг 2000 орчим ажиллагчд бий. Цаашдаа одоо 3 тэс суманд бүтээн байгуулалтын ажлууд бол нэлээд хийгдэнэ. Тэгснээр одоо бидний ажиллагчдын тоо бас нэмэгдээд хэдэн мянга болно. Тийм болохоор ер нь ажиллагчдынхаа аяд тухтай амьдрах орчныг сайжруулах, гэр бүлтэйгээ тэгээ нийгмийн асуудлыг шийдсэн байдлаар ер нь суурьшлын бүс одоо байгуулъя гэж одоо бодлогын зөвлөл одоо МАК-ийн удирдлагууд бол шийдсэн. За анхных нь бол одоо энэ 3 тэс суман дээр өнөөдөр шавын тавьж байна. За энэ 3 жилийн хугацаанд хэрэгжин энэ төсөл маань нийтдээ нэг 55 сая долларын хөрөнгө оруулалт ойролцоогоор орно гэж тооцоолж байгаа. Тэгээ энэ 3 тэс суманд зөвхөн Монгол улсын хятад улс руу экспортлж байгаа нийт нүүрсний 40%-ийг одоо бүрдүүлж экспортод гаргадаг ийм бүс нутаг 8 аж ахуйн нэгж одоо ажиллагаа явуулдаг. За МАК группийн хувьд бол нийтдээ одоо нэг 50 мегаваттын нарны сэргээх хэрчим хүчийг байгуулж байна. 145 одоо мегаватт цагийн хуримтлалт ууртай. За энэ жил чадвал 30 мегаваттын цахилгаан станцын барилгын ажлаа эхлүүлнэ. За мөн одоо нүүрсээ баяжуулах том хүчин чадлын үйлдвэрүүд байгуулна. Нисэх онгоцны буудлын зураг суул хийгдэнэ. За Монгол улс бас тесрэх бодисын одоо үйлдвэр бол их дутагдaltaй байдаг. Доктортой одоо уул уурхай үйл ажиллагаа явуулахад бас хязгаардмал. Тэр үүднээс одоо уурхайгаа туршиж тесрэх бодисын үйлдвэрүүдийг байгуулахаар шийдсэн байгаа. Энэ жил бараг одоо барилгын ажил эхлэх баг. Гэх мэтээр одоо энэ ажиллагчдын маань одоо тоо маш их нэмэгдэнэ. Тийм болохоор ер нь одоо Монголынхаа суурин, сум газруудыг төшж суурьшлын бүсүүдийг байгуулах. За энд бол зөвхөн одоо энд байгуулаад зогсохгүй МАК өөрийнхөө үйл ажиллагаа явуулдаг аймаг сумдууд дээр дараа дараагийнхын суурьшлын бүсүүд бас эхлэнэ. За эндээс тухайлж ярил Сан Шанд суманд одоо цагаан суургийн үйлдвэрийн суурьшлын бүс бол баригдах юм байгаа. МАК-ийн одоо цементийн үйлдвэр, барилгын материалын үйлдвэрүүдийг түшгэлсэн Дорноговын Далан жаргалын сум бас суурьшлын бүс баригдана. За Налахын урталт одоо барилгын материалын нэлээд цогцлборууд олон цогцлбор бий. Түүний суурьшлын бүс одоо 100 модыг түшгэлж байгуулахаар газар олголт одоо бүх юмнуудаа шийдчихэд байгаа. Нарийн сухатын уурхай үйл ажиллагаа нөлөөллийн сум орон нутагт оруулж байгаа онцлог хөрөнгө оруулалтын талаар дурдахгүй өнгөрчүүлэх байх гэж бодож байна. Ямар одоо нийгмийн хариуцлагын хүрээд хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн тухай танилцуулж өгч байна. Ер нь компанийнхаа нийгмийн хариуцлагын хүрээнд нийтдээ одоо энэ 3 тэс сумд 43 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байдаг. За энэ дээр бид нэр түрүү ярьлаа 320 хүүхдийн сургууль барьж ашиглалтан төгссөн 120 хүүхдийн дотуур байр мөн хүүхд залуучуудын төв дээрээс нь одоо бид нар хятад улсаас эрчим хүчийг импортлж авч байна. 3 тэс сум руу одоо эрчим хүчний шугам байгуулж бас байнгын одоо эрчим хүчтэй болсон. Гэхдээ одоо хятад улсаас импортлж байгаа эрчим хүчний үн тариф бол өндөр байдаг. За Монгол улсын эрчим хүч зохицуулах хорооноос түүнээс бага эрчим хүчний тариф тогтоож өгдөг учраас бид нар нийтдээ 3.6 тэрбум төгрөгийн одоо эрчим хүчний тарифын зөрүүг одоо бид нар төлсөн байна. Тэгэхээр энэ эрчим хүчийг одоо импортлж оруулж ирснээр бол 3 тэс сум, Сэврээ сум, Ноён сум одоо энэ 3 сумыг эрчим хүчээр хангаа явж байгаа.
Тийм учраас би түрүү хэллээ одоо яаралтай ерөөсөө эмбэртэй эрчим хүч биш. Өөрсдөө одоо эрчим хүчний их үйлсрүүдийг барьж байгуулж энэ орон нутгийн хөгжлийн асуудал хамгийн чухал нөлөө үзүүлнэ. За энд одоо бид нар 1500 айлын одоо орон сууц тогтвор сууршилтай өнөөгийн орчин үеийн шаардлагат нийцсэн ийм зохицлбор байгуулснаар бол энэ үйлчилгээний байгууллага, эмнэлгийн салбар, сургуулиуд бас тэгээ их том одоо хүн амтай одоо тийм сайхан сууршил одоо бий болно. Энэ бол Монголд бас жишг болох анхны одоо сууршлын бүс болно гэж одоо би бол баттай хэлж байна. Тэгээ ийм байдлаар Монгол улс даяар аслагдсан бүс нутагт одоо ард иргэдийнхаа аж амьдрах сайхан нөхцөлийг одоо бүрдүүлж ингэж явуул өөрийнхөө их орон нутагта ажил хөдөлмөртэй сайхан амьдрах одоо боломж бол байдгиймаа гэдгийг одоо бид нар бас харуулах гэж байгаа. Улс орон нутгийн хувьд бол за манай улсын эдийн засгийн хувьд бол нарийн сухатын уурхай ямар өөр өгөөжтэй, ямар томоохон нөлөөлөл байдгийг та хэлээч. За ер нь гол нарийн сухатын уурхай бүлэг орд. Энэ дээр 8-9 аж ахуй нэгжүүд албартын үйл ажиллагаа явуулж байгаа. Зөвхөн МАК группийн хувьд бол одоо нүүрс экспортороо бол 5 дараа ордог одоо 2 дахь том одоо экспортлагч. Тэгээ энийгээ дагаж одоо бид нар ажлын байрууд нүүрсээ одоо нэмэгдэх шингэсэн боловсруулах, нүүрсэн дээрээ түшгэлсэн цахилгаан станц гэдэг байна. За ер нь одоо өнгөрсөн жилийн ус төлсөн татвар хураамжаараа бол анх удаага одоо МАК групп 4-т орсон. За энэ бол Эрдэнэс тавталгаа, Оюут толгой энэ 3 компани дараа 4-т одоо орж байгаа нь бидний бас группийн хэмжээнд улс орныхаа эдийн засаг нийгмийн асуудалд дөрвтэй хувь нэмэр оруулж байгаа ийм групп компани гэж бас үзүүлэлт нь бол гарч байгаамаа тий. За баярлалаа. За баярлалаа.